Зүрх судасны үндэсний конференц 2019. Жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг Зүрх судасны үндэсний конференц 17 дахь жилдээ Зайсан хил завсалбарт 2019 оны 9-р сарын 20-оос 22-ны өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. 2004 оноос эхлэн өнөө хүртэл амжилттай зохион байгуулагдсаар ирсэн үндэсний хэмжээний үйл ажиллагаанд олон улсын болон Монголын эмч мэргэжилтнүүд мэдлэг оюунаа хуваалцаж, өөрсдийн үнэт туршлагаа солилцон санал шүүмж хэтийн төлөвөө тодорхойлдог билээ. Энэ удаагийн хуралд олон улсын нийт 15 зөвлөх профессорууд, зүрх судасны салбарт хамтран зүтгэж байгаа 280 орчим эмч мэргэжилтэн оролцох болно. Бүртгэл 2019 оны 8 дугаар сарын 1-ээс эхлэх бөгөөд хуралд оролцох илтгэлийн хураангуйд 9 дугаар сарын 1-ний өдрийг дуустал хүлээн авна. Та бүхэн хурлын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 89 тэг тэг 88 40 утсаар болон дараах хаягаар авна уу. Зүрх судасны үндэсний конференц 2019.